Сайн байна уу? Орчин үеийн цогцлог залуучуудаа шинэ оны мэнд төргий. Бид өдөр бүр хөдөлмөрийн интернеттэй хамт байж, Breakfast холбооны гадаад болон дотоод харилцаагаа хамжуулж, шинэ стил, шинэ хэмнэлээс хоцролгүй дэлхийн жишгтэй хөл нийлүүлэн алхаж чаддаг. Сургууль, гэр, өөртөө Breakfast сургалтын төв, найзандаа гээд хаач хизээч хамгийн хурдан хязгааргүй хэрчлээтэй Телемаксийн 4G интернеттэй үргэлж хамтдаа байдаг. Та ч бас Телемаксийг сонгоорой. Залуусаа шинэ өдрөө шинэ бүхэндээ хамгийн хурдан утасгүй интернет Телемакс.